За түрүүн энэ Minecraft бичлэг оруулъя гэж бодож байгаад мартчих. Sorry bro. Одоо манай гэрийг харцгаагаарай. Одоохон орж байгаа шүү. Юу вэ? За, миний гэрийг харж байгаарай. Уг нь дараагийн авчирчлаг бол гэж бас л ихгүй шүү. Одоо орж шүү guys. Нөхөлөө. Ээж ширээ захиалчихсан байгаа. Гэхдээ хэд хоногоор ирэх вэ? Ширээ эсвэл доллар. Аа, ямар удаан ард юм бэ? Энэ компани үнэлгээ гаргах ёстой. Өнөөдөр чи ажлаа хийх юм уу? Би энийг олгож л өчир Тэгээ дараа нь харин би чамтай байн хамтдаа өчигдөр зассан гэр байгаа энэ бол. Баярлалаа. Энэ бол өчигдөр зассан гэр байгаа. Энэ хаалганыхаа доод талыг янзтай гэж байгааг мартсан юм а guys. Тэгээ би найзтайгаа өрсөлдөж байгаа. Би гэр барина гээд гэр бариад хамгийн шилдэг байсан. Roblox-ын акка өөрөө бүр авна гэсэн. Нөгөө нэг эсвэл би ялах юм бол би Roblox аккыг бүр авна. Тэр ялах юм бол тэр өөрийнхөө аккыг бүр авна гэсэн тийм юу байшин засаж байсан юм аа. Minecraft дээр өрсөлдөж байсан. Тэгээд бид хоёр хэн ялсан гэж бид хоёр яг л ижилхэн гэр зассан байсан болохоор хэн ч ялаагүй. Ийм юм нэг миний гэрний хажууд байгаа л байдаг. Би нэг юу энд энд нисэж явж байгаа, тэгээд энэ газрыг олсон. Тэгээд энэ газар арай тохиромжтой юм байна гэж бодоод энийг хийсэн да. Манай ингээд дээд давхрын өрөө бол та мэднэ. Та түрүү харсан мэт. Манай дээд давхрын өрөө бол ийм л газар байдаг. За guys, эдгээр юу вэ гэхээр эдгээр бол сандал шүү. Guys. Одоо би энэ энийг чимэглэх болоогүй л байгаа даа. Гэхдээ ямар ч байсан хоёр юу мах шанавч тавиад дээр нэг ай тав хэд юм тавьчих guys. Одоогор бол намайг дэмжихээр найзуудаа. За. Одоо би ер нь бичлэгээ нэх урт хийдэг юм уу? За, ингээд өндөрлөх үү? За. Одоо би бол зүр ийм л Minecraft дээр хөгжиж байна да. Minecraft-ыг өчигдөр л зассан энэ гэрийг. Би ингээд дахиад цонх хий гэж бодож байсан юм. Больчихсон юм аа. Яг гэвэл энэ арай том цонх байсан болохоор энэнгээр харчих болно доо л гэж бодоод гэрийнхаа цонхыг хийгээгүй. Дараагийн бичлэг дээр энэ хоёрыг янзалчаад тэгээд дараагийн бичлэг дээр Minecraft хийчих магадгүй, хийхгүйсэн ч магадгүй. Guys. Манайх ер нь манай ойртод бараг л завгүй байдаг да би. Тэгээ заримдаа гадаа тоглолцдог юм уу? Одоо ингээд за одоо миний юу найзтайгаа өрсөлдөж байгаагүй өөрөө зохиож хийсэн бүр болчихсон гэр минь гэрийг маань харахад бэлэн байгаас одоо би бүр засаад удаж байгаа гэр харуулъя. Энэ биш ч байж магадгүй. Би бүр Minecraft аймар олон удаа тоглосон. Гэхдээ би энийг юу Удаагүй байхад эхний өдрөөсөө эхлэв. Өчигдөр татсан л та. Тоглосоор байхад л ийм болсон юм. Чи өдий болоход тэр өрөөг ганцаараа хийдэг байсан. Гэхдээ Найзтайгаа өчигдөр Minecraft татаад найзтайгаа өчигдөр гэрээ засах өрсөлдөөн эхлүүлсэн юм байна. Ажлын өрөө биш шүү дээ. Харин бага хүргэний өөрийн гэсэн ажлын өрөө. За, энэ миний гэр биш байна. Энэ өөр Энэ хоёр байшин барьж өгсөн жаахан тэр жижигдэх. Энэ тосгоны иргэдийн л гэр байна. Таны ажлаа хийж байсан гэж мэдсэн. Та тэгэхээр энэ асуудлаас болоод намайг үнэхээр уучлаарай.. Цаашдаа би боломж Тэгээд унтаад тэгээд за. Би л муухай ажиллаж байгаа. Зүгээр миний яг жинхэнэ засаж байсан гэрийг гэр лүү орцгооё. Энэ миний Roblox-ийн хуучин нэр байхгүй юу? Энэ усны энэ миний Roblox-ийн хуучин нэр Данчтрака алдсан. Password нь Бодоплоо юм. Хүн ороод хэмнэлээгүй мэдэхгүй. Энэ тэр ад болохгүй болчихсон. Тэгээ бид болон тэр ад дээр 3 дугаар Blox Fruit дээр 3 дугаар арлын хүн байсан. Тэгсэн чинь намайг нөгөө мэдэхгүй намайг Roblox-аас хөөцсөн 12 нас хүрээгүй. Чи 10 настай 11 гэж байгаа. Гэтэл болчих дөө. Би ч гэсэн харин гайхалтай. Манай Намайг загнаж хүрэх гэж бодсон шүү. Яач вэ? Би шууд юм аваад явсан. Тэгээс миний утас жоохон гацдаг болохоор ингэж аймар удаан орж байгаа шүү guys. Би наашаа мөнгө ирэхээсээ өмнө Тэгээ дараа нь энэ ямар удаан ордیں۔ Ийм тийм ингээд тэгж хэлж болохгүй шүү guys. Энэ нэг зомби манай усан байсан гэхүүд. Гэхдээ тэрэн засч арай амжаагүй. Манай хонинууд ийм л хэрэгтэй дээ. Хонинууд нь жоохон ч их гэж боддог байсан л та. Гэхдээ бага л. Энэ хоног чиглэл. Орох уу, орох уу? Би энийг зөв ингэж засчихсан шүү. Одоо миний гэрийг сонирхох уу? Ийм болохоор цуул өөр сонгосон санагдав. Миний гэр нэг иймэрдүү л миний гэр газар доор байдаг болохоор зарим юмнаас нь миний зарим зассан юмнаас заримдаа алга болоод идэв юм аа. Тэрийг л ямар учиртай мэдэхгүй байгаа. За миний гэр нэг иймэрхүү энэ зурагт гэж ойлгочихоорой. Алдаранд ийм юм байна. Ийм л юм байна. За миний нохой нэртэй шүү. Гэхдээ нэр нь та таалагдахгүй байх гэж бодож байна. Энд миний тэжээвэр зомби гэх үү дээ. Энэ миний энэ намайг алах гэж оролдсон зомби. Энэ миний тэжээвэр зомби. Тэгээд би энд л унтдаг. Энд миний гэр л байгаа. За нэг иймэрхүү л юм байна. Дараагийн бичлэгээр та нар ямар байшин заасан тэр байшингийнхаа зургийг дараа явуулаарай. Давай.